Баярлалаа ингээд богино хугацаанд урилгыг хүлээж авч бас асуудалд хандах хандлагыг бас одоо дэмжиж ирж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээд энэ асуудлаа ярихын өмнө бас нэг өнөөгийн нөхцөл байдал дээр хэдхэн үг хэлье гэж бодож байна. За бид нар 1990 онд нийгмээ өөрчилсөн. Ямар нийгмийг одоо авчирсан байх хэрэг хүний эрхийг дээдэлсэн, арчилсан чөлөөт зах зээлийн нийгэмтэй. Гэт үүнээс хойш 28 жил бид нар энэ замаараа замнаж явж байна. Цэргүүд болохтой зэрэг зохион байгуулалттай ингээд богино хугацаанд ингэдэг гэсэн ийм асуудлыг ярьж ирсэн. Тэгэхээр энэ яг одоо хөдөөнд орон нутагт яг энэ хэвээр байгаа. Тэгэхээр зэрэг зохион байгуулалттай цэрэг, зохион байгуулалттай дэг журамтай манай армийн одоо Батлан хамгаалалт салбарын энэ бүрэлдэхүүн бүтээн байгуулалтанд ороход бол ямар нэгэн асуудал гарахгүй гэж би энэ дээр ойлгож байна. За 1985 онд би түрүү хэлсэн Монгол улсын зэвсэгчин хамгийн оргил үедээ 100 мянга гаруй хүнтэй байсан. Хилийн цэгийг оролцуулахгүйгээр 100 мянга гаруй. За энэний бол 80% нь бол хугацааны цэргийн албаа агчд байсан. Бид нар туршлага байна. Тэр үед Монгол улсын хүн ам 1.7 сая л байсан. Өнөөдөр Монгол улсын хүн ам 3.2 сая болсон. Жилд 110 мянга хүртэл охид хөвгүүд 18 наснд хүрчээ. За энэ хүүхд залуучуудыг бид цэрэг хоромжлоор хүмүүжүүлж Монгол улсад хэрэгтэй эцэг их болгож зөв хүмүүжүүлэхгүй бол одоогоос 20 жилийн дараа, 30 жилийн дараа бид нар арай өөр төвшөнд хүмүүстэй холбогдох, ярих болчих гээд байгаа учраас энэ дээр бол энэ цэргийн албан хаагчдыг бүх нийтээр цэргийн албан татна гэдэг бол энэ зөв асуудлаа. Өдрийн амлан айлтгая. Хожуу генерал Чимэд үнд. Тэгэхээр миний бие 30 жил үндэсний аюулгүй байдлыг хамгаалах тусгайсан чиг үүрэгтэй байгууллагад ажилласан хүн байгаа. Сүүлийн хэдэн жил би энэ чиглэлээр судалгааны ажил хийж байгаа юм хүн. За ингээд сүүлийн үеийн олон улсын байдал ингээ хараад байхад энэ аюулгүй байдлын орчин гэдэг юм бол цаг минутаар өөрчлөгдөж байна. Үнэхээр одоо энэ бол энэ улс орон болон үндэсний аюулгүй байдал энэ юмд анхаарал хандуулах цаг болж гэдгийг бол харуулж байна. Тэгээд энэ асуудлаар Монгол улсын ерөнхийлөгчийн гаргаж байгаа санал, саашлгууд, зоригтой хийж байгаа үг, зоригтой хийж байгаа ажил энэ нэмийг бол бид дэмжиж байна. Миний хувьд бол дэмжиж байгаа. Одоо бүтээн байгуулалт том асуудал байна. Тэгэхээр энэ бүтээн байгуулалтыг хурдсах, энэ ядуурлыг багасгах, энэ ажилгүй улс хүмүүсийг ажилттай болгох, энэ хөгжлийг авчрахын тулд манай ерөнхийлөгчийн одоо санаачсан зөвчөрчийн ерөнхий хамгаалагчийн хувьд та бидний цуглуулад санал бодлого хуваалцах бол үнэхээр гайхамшигтай. Дэмжих ёстой